Эрүүл мэндэд анхаардаг хүмүүрт сэргээн засах клиник эмнэлгийн гүүний саамны зуны сувлыг санал болгож байна. Та бүхэн гүүний саамны сувлаар үйлчлүүлснээр зүү төөнөр, барай засал, зүгийн балтай татлаг, бомб, цахилгаан эмчилгээ, давхар хамрагд боломжтой. Тэтгэврийн ахмад наснуудад нийгмийн халамжийн сангаас хөнгөлтөө сувлуулах боломжтой боллоо. Та бүхнийг байгалийн үтсгэлэнд эрүүл агаарт байрлах гүүний саамны зуны сувлалд гэр бүл хамт олноор үйлчлүүлэхийг урьж байна.